Сайн байцгаана уу, хүүхдүүдээ. Өнөөдөр бид 12 ангийн уран зохиолын хичээлээр төрийн шагнал зохиолчдын бүтээлүүдийг судлах болно. Бид анхны хайрын нандин мэдрэмж, Монгол эмэгтэйн сэтгэлийн гайхамшигт ертөнцийн тухай зохиолуудыг уншиж судална. Энэ хичээлийн жилд бид Шекспир, Мопассан, Ибсэн, Жан Рюн зэрэг дэлхийн нэрт зохиолчдын уран бүтээлийг судлах болно. Он цагийн орчил дундаас онгод энд цагаан хүлэг үүрсэн орчлон анх тэнсэн их хил минь үү. Одтой зэрэгцэн оршсон өвг соёл минь үү. Эх хэл, соёл, эх үндэс оршихуй. Монгол орон даяар утга зохиолын 7 хоног.